уудам нутаг минь гэж уртаар эмсгалах, унсан газар минь гэж аршаалан шүтэх, өврийн сайхан хангай үүдэн сөхөж, өргөн түмэнтэйгэн өнөөдрийг өгдөхийн учир тэнцэж төрсөн Монгол заяа, тэмтэж болсон үнэн түүх, тэртээ 100, тэртээ түүхийг хуваалцахын тулд юм. Түүхт 80 жилийн ан баярыг хүргэж амжилт хүсье. Буян хурж бурхад чуулахын авшигтай хангай говь хээр хусалсан үзэгслэн сайхан уулнарууд өнө мөнхөд амгалан оршсоор. Өвөрхангай аймгийн 19 сум 111 баг, 117.6 мянган хүн ам, 34.6 мянган өрхтэй Монгол улсын төв хэсэгт Архангай, Булган, Баян хонгор, Төв, Дундговь, Өмнө говь аймгуудтай хилэлдэг. Монгол улсын цагдаагийн байгууллагын түүхэн их сурвалжид Манжийн дарлын үеийн буюу 1865 оноос богдын зэрлэгээр их хүрээний эргэн тойрон газрыг 15 хэсэгт хувааж 4 аймаг, шав 5 газарт хариуцуулж цагдаа өрх дайчлан гаргаж цагдан харгалзуулах болсноор Монгол төрийн цагдаагийн хөгжлийн түүх эхэлжээ. Түүхэнд 15-ны цагдаа хэмээн нэрлэгдэж ирсэн энэ албанд морьтулан явган цагдаа ажиллаж, морьтой цагдаа нь хүрээний орчим эргүүл хийх, орогдол нуугдмал хэрэгтнийг эрен сурвалжлах, харьяа аймаг хошуу руу явж үүрэг гүйцэтгэж байснаа зохион байгуулалт, үйл ажиллагаа нь өргөжин сайжрахдаа богд эзэн хаант засгийн төрийн зохицуулалттай болсноор Монгол төрийн цагдаагийн үйл ажиллагаа эхэлжээ. Монголын цагдаагийн байгууллага хэмээх их айлын томоохон сүр хүч бол аймгийн цагдаагийн газруудын бүтээсэн баялаг түүх байгуулсан авьяа билээ. Дотоод явдлын яамны сайд хорлоогийн чооболсонгийн 1939 оны 2 дугаар сарын 28-ны өдрийн 59 тоо тушаалаар Тус аймгийн цагдаа сэргийлэх ангийг 3 тасагтай байгуулж анхны дараагаар нь технологич цолтой Жамбал хэмээх хэрхэм томилогдсон ажиллаж байсан юм. Өвөрхангай аймгийн цагдаа сэргийлэх ангийг 1940 онд галын аюулаас хамгаалах, гэмтэргээс урьдчилан сэргийлэх, банк хамгаалах, авто тээврийн хөдөлгөөнийг зохицуулах, гэр хорооллоор явган болон морин эргүүл ажиллуулах, гэмт хэрэгт шалгагдж байгаа этгээдийг баривчлах зэрэг олон үргийг гүйцэтгүүлэхээр тушаал шийдвэрийн гаргасан түүхтэй. Цагдаагийн хоронд одоо хүүгийн ган батгана. Өвөрхангай аймагт цагдаагийн газар үүс байгуулагдсны түүхт 80 жилийн хойш зориулсан ёслолын жагсаал Өвөрхангай аймагт цагдаагийн газрын бий бүрдээ энэ жагсан илтгэлийг Өвөрхангай аймагт Галаан бадрааж өрхөн татах Монгол ухаанаар айл гэрийн гуламт улс гэрийн тулг гэдэг. Өвөрхангай аймгийн цагдаа сэргийлэх алба үүсгэн байгуулагдаад үүх түүхэн бичиж эхлэхдээ зэрэгцэн хүн амын төвдрөл үүсч ард иргэдийн амар тайван амьдрах нөхцөлийг хангах, гэмтэргээс урьдчилан сэргийлэх, илрүүлэх, таслан зогсоох, иргэдийн дунд хууль тогтоомж сурталчлах ажил эрчимдсэн юм. Сүлдэт тугандаа мөргөж тангар хөргсөн он оны олон залуус ахмад буурлууд маань аймаг орныхон амгалан тайван байдлын төлөө өнч зүтгэсээр 80 жилийн их түүхийг эхлүүлжээ. Би одоо мөрдөн байцаа халдны үйл ажиллагааг айлхаар сайжруулах шин залуу төгсөж ирсэн одоо хүмүүсийг болсон хүчнийг айлхаар сургал дадлагжуулахын төлөө нэлээд зүтгэж ажиллаж байсны дээр мөн одоо онт ностой гэмтэргүүдийг цаг тухайд нь илрүүлэх энэ үйл ажиллагаанд өөрийнхөө хүчрмэлтийг одоо гаргаж ажиллаж байлаа. Би сэргийлэхдээ нягтан бодох хийж байсан. Тэгээс сүүлдээ бол одоо тэрээс гараад аж ахуйн дарга хийж байгаа тэтгэвртэй гарсан хүн дээ.
Өвөрхангай аймгийн уян суманд 1991 оны 11 сарын 7-нд гисгэн төлөөлөгчөөр анх томилогдож илжээлээ. Тэр цаг үед манай уян сум маань 7300-аас 7500 орчим хүн амтай байсан. Түүнээс хойш би гисгэн төлөөлөгчийг энэ суманд тасралтгүй 13-4 жил хийсэн байгаа юм. Орон жил цагдаагийн байгууллагад ажиллалаа. Энэ хугацаанд би анх энэ Батэрцгийн сумын төлөөлөгчөөр ирж ажиллаад тэгээд энэс хойш зүүн баян улаан 10 жил, баруун бойлонд 3 жил гэсэн 3 сумыг дамжиж энэ сайхан ажил хийсэн. За цагдаагийн байгууллагад ажиллаж байсан нар бол бахархдаг. Үнэхээр энэ цагдаагийн алба гэдэг бол ард түмнийхээ хэлгүй амар тайван байдлын төлөө өдөржин нойр хоолгүй ажилтдаг юм аа. Цагдаагийн байгууллагад одоо бүх залуу насаа одоо зориулж 30 жил одоо алба хашаад гавьяаныхаа амралтанд гарсан. Одоо цагдаагийн байгууллагын ажилтнууд бол одоо чадварлаг одоо орчин одоо цаг үеийг нийцсэн ийм одоо сайхан одоо бие бүрэлдэхүүн одоо бүрдсэн ийм одоо ажилчид байна. Одоо би эд бүгдийн одоо өшөө их одоо үр бүтээлтэй ард түмнийхөө инг тавны одоо манаа л одоо ажиллах найдвартай түшигтэй одоо итгэлтэй одоо ийм одоо хүмүүс гэж би одоо бахархаж байна. 1991 онд бас 2001 хүртэл 1 он хүртэл энэ цагдаагийн гэлцэст мөрдөн байсагчаар ажилласан юм. Тэр үед боловсон хүчин одоо таад байгаагүй. Ерөөсөө аймгийн хэмжээнд 4 хүн мөрдөн байсагч байсан. Одоогийн энэ шинэ залуу албаагчид бол тусгай хэрэгслээс гадна бүхэл техник хэрэгсэл дуу хөшлийн аппарат бүхэн техниктэй босонд нь би одоогоор энэ цан зэрэг байгуулан өсөн зэрэг яваад нэг баярлж явдаг юм аа. За миний ажиллаж амьдарч байсан үед бол одоо хэрэг зөрчиллүүд нэлээд гарч ил байсан. Тухайн үед бол одоо цагдаагийн хамт ажиллаж байсан хүмүүс маань сайн ажиллаж бид нэр одоо өмнө тавьсан зорилтуудаа бол биелүүлж явсаа. Цагдаагийн байгууллагын тав хүүхдүүд хэзээд ингийн манаач, ингийн сайхан түшиг, ингийн сайхан одоо гавьяатай болсууд шүү гэж би та нартай бахархаж явдаг. Бүх ажилтан, ажилгчид гэр бүл нь ажлын өндөр амжилт, амьдралын сайн сайхнаар ухтаарай гэж та нараас хүсэж байна. Амрыг 33 арга Бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 1990 оны 4-р сарын 19-ны өдрийн 192 дугаар тогтоолоор нийгмийг аюулаас хамгаалах яамны харьяанд ажиллаж байсан улсын цагдаа сэргийлэх ерөнхий газрыг засгийн газрын харьяанд ажилуулах шийдвэр гарч орон нутгийн цагдаа сэргийлэх ангийг хэлтэс болгон өргөжүүлжээ. Би 1985 оны 12 сард Өвөрхангай аймгийн цагдаа сэргийлэх анги гэж байхдаа даргаар томилогдож очив. Тэгээд тэнд 90 он хүртэл ажилласан. 5 жил Өвөрхангай аймгийн цагдаа сэргийлэх анги хэлтсийн даргаар ажилласан. Намайг байхад бол анги бол хэлтэс болсон юм. Туг сүлдэндэн химрэн залан тулгандаан Галаанбаатар ахын үтгэл нь угсаа сайт удам өндөр унган нутгийнхаа ард иргэд зон олны амар тайван амьдралын төлөө мөрдөс дүнч нөхдийн хөгжил бэхжилтийн он жилүүд хөрсөөр өнөөгийн Өвөрхангай аймаг дахь цагдаагийн газар болжээ.
Миний аав Өвөрхангай аймгийн Батүлжи суманд цагаан хатан гэдэг газар төрсөн. Миний аав нь 1951-ээс 54 онд Өвөрхангай аймгийн цагдаагийн зэрэглэл ангийн дарга хийж явсан. За миний аав Лутын банзарагч 1929 онд Дорнод аймгийн Халах гол суманд төрсөн. 54 оны 4 сард анх Өвөрхангай аймаг цагдаагийн анги байгуулагдаад цагдаа сэргийлэх анги байгуулагдаад 9 сар хүртэл энэ албыг хашиж исэн энэ түүхтэй юм билээ. Манай 1919 онд Баянхонгор аймгийн Богд суманд төрсөн. Тэгээд 1900 тэгээд машины гэрүүл төрөөд сургууль соёлд яваад цэргийн албанд яваад тэгээд 1957-аас 59 онд Өвөрхангай аймгийн цагдаагийн хэлцэд дараагаар ажиллаж исэн. За манай аав одоо лам зовын хорлоо гэж дэд хорондоо цолтой хүн байсан. Одоо бүх насаараа эрүүгийн цагтаад ажиллаж исэн. Тэгээд одоо улсад одоо бараг 30-40 жил ажилласан тэр түүхэндээ хөдөө орон нутагт бас ажиллаж исэн байдгийн. Тэгээд Өвөрхангай цагдаагийн хэлтэст 56-аас 57 оны үед Өвөрхангай цагдаагийн хэлтэст ажиллаж исэн. За бидний аав уран цэрүү авагт Дөвгөрийн данзан дөржин 1920 оны хаврын ихэнх сард Өвөрхангай аймгийн Малдаа сумын нутагт төрсөн юм билээ. 1956 онд Зөвлөлт улбаад улсын Москва хотно аюулаас хамгаалахын дунд сургуульд элсэн суралцаж 1959 онд төгсөж ирсэн. 1959 онд сургуулаа төгсөөд дөнгөж 39 настай залуухан Ахмад Өвөрхангай аймгийн цагдаагийн зэрэглэл ангийн дараагаар томилогдсон очиж ажилласан байд юм аа. Миний аав гиндэс соном авахта Сэрэнэн Өвөрхангай аймгийн цагдаагийн сэргийлэх газрын дараагаар 1969-с 72 онуудад бол ажиллаж исэн. Миний аав нь болохоор одоогийн Аранхай аймгийн Болгон сумын нутаг Урт Тамирын голын ихэд байдаг Жирхий гэдэг газар бол 1932 онд төрсөн. За манай аав Норос сумбагийн дугуйр сүрэн 1972 онд Өвөрхангай аймгийн Нах хэлцийн дэргэдэх цагдаагийн зэрэглэх ангийн дараагаар томилогдсон. Ингээд үүнээс аваад 1955 оноос эхлээд цагдаагийн байгууллагад жирийн сэргийлэгчээс аваад ажиллаж байсан. За Өвөрхангай аймгийн цагдаагийн зэрэглэх ангийн дараагаар томилогдохын өмнө зөвлөлт толгойд бас дотоод явдлын яамны академиг төгссөн байгаа. За ингээд 72 оноос 82 оны хооронд 1982 оны 10 жилийн хугацаанд Өвөрхангай аймгийн цагдаагийн зэрэглэлийн ангийн дараагаар ажиллаж явах үед миний бие одоо бага насаа Өвөрхангай аймагт төгсөж хөндөөж Өвөрхангай аймгийн 1-р 10 жил сурж цагдаагийн зэрэглэх ангийн хашаанд тоглож өссөн. Миний аав Жигжид Огтаа ордноо озорно 1981-ээс 87 онд Өвөрхангай аймаг гэдэг цагдаагийн газрын харьяа дахь хар орон дахь сумдын цагдаагийн хэлтсийн дараагаар гэж ажиллаж байсан ийм хүн байгаа юм. Нэгсэн 82 онд Өвөрхангай аймагтаа цагдаагийн сэргийлэх ангийн дарга болж томилогдсон. Ингээд 1974-өөс 1984 оны хүртэл 10 жилийн хугацаанд Өвөрхангайчуудын дотор Өвөрхангай аймгийн цагдаагийн сэргийлэх ангийнхаа дотор хамтлагийнхаа дотор 10 жил хөдөлмөрлсөн. Өвөрхангай аймагт миний амьдралын эхний гараа олон эхэлж байсан. Өвөрхангайд би одоо нойр хоол өдөр шингөө өөрийнхөө одоо бодсон салсан бүх зүйлийг хийх гэж ингэж ажиллаж байсан. За тухайн хүнд байсан та зах зээлийн дөнгөж ихний он жилүүдэд ажилгүй хүмүүсүүд маш их олон болсон. Бүх одоо албан байгууллагуудын үйл ажиллагаа зогсчихсон. Ийм байдалтай. За төрийн байгууллага цалингаа тавьж чадахгүй. Ийм төслийн үед Өвөрхангай аймгийн цагдаагийн хэлтсийн даргын ажлыг хоёр олгочоос авч ирсэн байна. Намайг одоо ажил авч байгаа дараагүй хоёр сурвалжчихсан байсан. Ингээд тэд хоорондоо ашигын бушууш орцсон хоёроос хэлтсийнхаа ажлыг хүлээж авч ингээд танилцж байсан. 1996 онд Өвөрхангай аймгийн цагдаагийн тухайн үед хэлтсэн байсан хэлтсийн дараагаар томилогдсон. Ингээд Өвөрхангай аймагт 1996-аас 99 он хүртэл 3 жил
би Өвөрхангай аймгийн цагдаагийн даргаар ажилласан. Энэ ажлын хугацаанд Өвөрхангай аймгийн нийт бие цагдаагийн байгууллагын за 130 нийт бие албаа агч байсан. Ингээд надтай зүг ажиллаж байсан хүмүүс бол тухайн хариуцсан ажил энэ үгтэйгээ сайн хийдэг. Энэ удирдлагынхаа үгэнд ордог ийм хүмүүс байсан. Цагдаагийн байгууллагын иргэдтэй орхон байлгах энэ чиглэлээр болон мөн Өвөрхангай аймагт байдаг сэтгүүлч ичин ордойч хүн байсан тэрүүтэй холбогдож тухайн үеийн Өвөрхангай аймгийн телевиз арайтагийн хүмүүстэй цагдаагийн хэлтсийн үйл ажиллагааг холбож ингэж ажиллаж байсан. За миний ажиллахдаа анхаарсан зүйл бол боловсон өвчнийг тэгчүүлэх, тэдний ажиллах хөлмөлөх нөхцөл байдлыг хангах, аялахтай амьдрах нөхцөл байдлыг хангахыг анхаарч ажиллаж байсан. Миний хүний хувьд бол Өвөрхангай аймгийн цагдаагийн газрын даргаар томилогдож очсон нь бол Монголын цагдаагийн байгууллагын бие даасан байгууллагыг анх удаа удирдах анхны удирдах ажлын байгууллага удирсан анхны гараа манаар эндээс эхэлсэн. За энэ 2 жил гарны хугацаанд бол нийлээдгүй ажлыг бол бас хувь хүнийхээ хувьд бол суралцсан гэж хэлж болно. 2010 онд Өвөрхангай аймгийн цагдаагийн дэргэд цагдаагийн газарт мөрдөн байцах тасгийн даргаар томилогдож ажилласан. Энэ үеэс эхлэн миний ажил амьдрал энэ байгууллагын сайхан нутагтай холбогдсон юм аа. 10-аас 16 он хүртэл 6 жил ажилласан. Энэ бол миний амьдралаас байхгүй хугацаа гэж миний бодож идэг. Энэ хугацаанд сэтгэл нийлсэн, гар нийлсэн сайхан хамт олонтоос энэ олон жилийг өнгөрөөсөндөө дандаа талархаж хамт олондоо баярлж явдаг. Бас энэ сайхан нутагт ажиллаж ирснээрээ бас өөрийгөө бас астааны хүмүүс тооцож явдаг. Миний хувьд 2016-аас 17 онд Өвөрхангай аймгийн цагдаагийн газар томилогдсон гэж ажилласан. Ажлах хугацаанд Монгол Улсын их хурлаас цагдаагийн албан тухай шинээр батлагдаж хуулийн хөвчрийг хүлээн авах ёслолын ажиллагааг зохион байгуулж байсан нь сэтгэл тодорхойлджээ. Цагдаагийн байгууллагад олон жил ажиллах хугацаанд би ажил үргийнхээ хуваарийн дагуу нэлээд хэдэн аймагуудаар очиж ажил төрлийг шалгах, бусад байдлаар хамт олонтой харилцах удирдах албаншаал ажиллаж байлаа. За тэр болон газар хэлцээ албаагч нартай харьцуулахад Өвөрхангай аймгийн цагдаагийн газар миний хамт олон ажилсаг хичээнгүй хоорондоо эвсэг тийм шин чанараараа бусдаас арай илүү байсан юм болов уу гэсэн бодол санаа одоо миний сэтгэл тодорхойлджээ. Өвөрхангай аймгийн нэг онцлог нь бол Монгол улсын хэмжээнд байгаа магистрал төв замаас төв зам нь 2 урдуур явж байгаа 10 хэрийн зам, ховор явж байгаа харны зам бүгдээрээ одоо энэ аймгийн нутгаар дайрдаг учраас эрүүгийн нөхцөл байдал бол мөн хүнд байдаг. Ингээд энэ тухайн асуудлыг 2000 оноос эхлээд цагдаагийн ерөнхий газар аймаг орон нутгийн удирдлага танилцуулж ер нь цаашдаа цагдаагийн газар болж ажилламаар байна гэдэг шаардлагыг бол их тавьдаг байсан. 2006 онд цагдаагийн хэлтсийг цагдаагийн газар болгон шинэ бүтцийг баталсан түүхтэй. Мөн харьяа тасаг хэсгүүдийг өргөжүүлэн хар хорин сум дах сум дундын цагдаагийн хэлтэс, хөжирт сумд цагдаагийн тасаг, Бат Улзын уян сумдад цагдаагийн хэсэг байгуулан 110 албан хаагчийн оронтоог 165 болгосон нь албан хаагчийн ажиллах нөхцөлийг сайжруулж, иргэдэд хүрч ажиллахад томоохон алхам болсон юм. Эртний түүхийн үлгээ болсон хар хорин сум дах сум дундын цагдаагийн хэлтэст хужирт Бат Улзын сумдын цагдаагийн тасаг, хэсгийн болон тойргийн 4 сум харьяалагдж бусад сумдууд цагдаагийн газрын харьяалалд үйл ажиллагаагаа явуулж байна. Ер нь одоо байрлал байшинтай болох, цаашдаа цагдаагийн хэлтс болох ийм одоо өргөжүүлэх шаардлага байна гэж үзээд Өвөрхангай аймгийн цагдаагийн газрын харьяа хар хорин сум дах сум дундын цагдаагийн тасхийг одоо хэлтс болох ажлыг зохион байгуулж байлаа. За одоо бол хар хорины цагдаагийн хэлтсийн бие өрөлтгөн сайхан байртай болсон. Ажиллах нөхцөл нь бол
боломжийн одоо болсон гэж ингэж үздэг. За миний би цагдаагийн байгууллагт 31 жил ажилласны 4 жил нь буюу 2012-оос 2016 онд Өвөрхангай аймгийн цагдаагийн газрын хар өрөн дэх сумдын цагдаагийн хэлтсийн дараагаар ажилласан юм аа. Ажил хугацаанд онц хүнд гэмтрийг бол 100% илрүүлэлттэй авч явсан байт юм аа. Энэ нь бол миний хамт олонны нөр их хөдөлмөрийн үр шимээ гэж би дурсан санаж тэднэрээ хамт олноороо бахархаж явах дуртай. Алтс эргэж унда. Ажил цагтаагийн дөрөндөө хэлсэн бивэрлэхүүн таны та хүрэх бэлэн ёсны гэлтгээ. Гэлтгийг өвчмөөрсөн ахлаа хагнага авсан байж. Болно. Өнөөгийн цагдаагийн хэлтсэн бүтэц бүрэлдэхүүний хувьд 62 албаагчийн бүрэлдэхүүнтэйгээр ажил үүргээ гүйцэтгэж байгаа бөгөөд Өвөрхангай аймгийн Бат үлзий, Хужирт, Бүрд, Баян өндөр, Үлзийт 900 сумдын нийт 50 орчим мянган иргэдэд цагдаагийн байгууллагын ажил үйлчлэгээ хүргэхийн зэрэгцээ хуулиар хүлээсэн гэмтрэгтэй тэмцэх нийтийн хөгжрөн хамгаалах олон нийтийн аюулгүй байдлыг хангах үндсэн үүргэн амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. За Баталчин сумын цагдаагийн хэсэг 2006 онд цагдаагийн хэсгээр байгуулагдсан. За одоо хэсгийн дарга, хэсгийн төлөөлөгч, мөрдөгч, цагдаа зохицуулж олон нийтийн цагдаа гэсэн 5 албаагчийн бүрэлдэхүүнтэй ажлаар гүйцэтгэж байна. Баталчин сум нь бол Өвөрхангай аймгийн хойд хэсэгт оршин тогтнодог 7500 гаруй хүн амтай. За зуны үйлдвэрүүд аял зугаалга, байгаль үзэсгэлэн газар аял зугаалга ихтэй ийм бүс нутгаа. За Баталчин сумын хойд хэсгээр Харангай аймгийн Цэнхэр, Төвшрүүлэх, Хотон зэрэг сумдтай хэлэлдэг энэ бүс нутгаар бас мал алгаалах гэмтэрэг хөвчлэн үйлдэгддэг. За мал алгаалах гэмтэргээс урчин сэргийлэх чиглэлээр малчдын бүлэг байгуулж тодорхой ахис дэвшил бас гарсан. Гэмтэргийн тоо бас урд оны мөн үетэй харьцуулахад тодорхой хэмжээгээр буурсан. Өвөрхангай аймгийн Хужирт сум маань өнөөгийн байдлаар хүн амын тоо нийт 7000 шахам хүн ам орсон суудаг. За гэмтэр зөрчлийн гаралтын хувьд хангаан бүстэй ордог учраас мал улгаалах гэмтэрэг бас нэлээдгүй гарч бүрдэгдэж байгаа. За зуны цагт аялал жуулчлал ихсэнтэй холбоотойгоор хүн ам болон тээврийн хэрэгслийн тоо эрс нэмэгддэг нь гэмтэр зөрчлийн нөхцөл байдалд бол нөлөөлж эхэлдэг. Өвөрхангай аймгийн Хужирт суманд өнөөдрийн байдлаар 6 амралт цувлын газар үйл ажиллагаа явуулж байна. Эдгээр амралт цувлын газрууд маань жилдээ 24000 гаруй иргэдийг хүлээн авч одоо амралт цувлуулах үйл ажиллагааг явуулдаг. За мөн Өвөрхангай аймгийн Баталчин сумын улаан цутгалан төвхний ид чиглэлийн аялал жуулчлалын төв маршрут манай сумаар дайран өнгөрдөг учраас за зуны цагт одоо зам тээврийн осол зөрчлийн тоо бас нэмэгдэх хандлагатай байдаг тул цагдаагийн засгаас болон Өвөрхангай аймагт цагдаагийн газраас за хамтарсан болон нэгдсэн хэсэгчлсэн арга хэмжээнүүдийг үр дүнтэй зохион байгуулан ажиллаж байна. Аймаг орон нутгийн хүн амын өсөлт, эрүү хэв журмын нөхцөл байдал, гэмт хэрэг зөрчлийн гаралтанд үндэслэн судалгаа хийж, баруун баяулан, богд 30 ус, төгөрөг, санд сумдыг хариуцсан богд сум дахь сум дундын цагдаагийн тасаг, нарийн тэл хайрхан дулаан тарагт зүүн баяулан, уян сум дахь сум дундын цагдаагийн тасгийг тус шинээр байгуулан өргөжүүлсэн нь бүтэц орон тоонд оруулсан томоохон ажлуудын нэг болсон юм. За манай сумын онцлог бол хавар 100 намрын цагт гэмтэр гэхээр үлдэгддэг. За намартаа болохоор цагаан гоёо түүж бэлтгэх. За зуны үйлдвэрлэлт ажил жуулчид манай сумарч их дамжин өнгөрдөг хонгорын илс орох чиглэлээр. За намрын үйлдвэрлэлт бол заг мод түүж бэлтгэх, байгалийн өнгөч чулуу бэлтгэх, 20 дан амтан агнах. Дээрээс нь одоо орон байрны хулгай ихээр үлдэгдэж байна. За энэ тодорхой төрлийн гэмтэргүүдээс урьдчилан сэргийлэх чиглэлээр сумын гэмтэргээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөлтөг багийн нийтийн урдлуудаар тогтвол мэдээлэл хийж иргэд
санал сэрэмжлүүлэг тарааж ажиллаж байгаа. Мөн дээрээс нь сумын засаг дарга захирамж гаргуулна. Төрийн албаа агч бүх нийтийн эргүүлд дайчлан ингэ ажиллаж байна. Ромбойлон сумын Өвөрхангай аймгийн төвөөс баруун урд зүгт 176 км-ийн зайд оршдог. Манай цагдаагийн хэсгийн төлөөлөгч сум хариуцсан хэсгийн цагдаа гэсэн хоёр оронтой байдаг. Манай сумд гэмт хэрэг эрүү хэвжирмийн нөхцөл байдал нь бус сумдуудыг бодвол харьцангуй тайван сум. Сумын хойд нэгдүгээр багаар болохоор хууль бусаар ашигт олборлох хандлага жоохон төлхөө байдаг учраас бид нар гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр нутгийн ард иргэдэд яриа таниулга хийж байна. Хууль бусаар одоо ашигт олборж байгаа тохиолдолд ямар нөхцөл байдал учрах вэ? Энэ талаар бид нар урьдчилан сэргийлж ажиллаж байна. За уян сумын цагдаагийн хэсэг нь цагдаагийн ерхий газрын бүтэц орон цогоор одоогоор 4 оцоор 2 алхагч нийт 6 хүний алба агчийн бүрэлдэхүүнтэйгээр сумынхаа ард иргэдийн амар тайван амьдралын төлөө цаг нар өдөр шөнөгүй зүтгэн ажиллаж хөдөлмөрлөж ирж байна. Уян сум нь одоо байгалийн үзэсгэлэнт газрууд нэлээд олон байдаг. Аялал жуулчлал нэлээд хөгжсөн, хүн ам нэлээд төвлөрсөн. Одоо эрүүгийн болон хэвжирмийн нөхцөл байдал нэлээд хүнд ийм сум байгаа. 1993 оноос одоо Алтны уурхай уян суманд бий болсноор одоо эрүүгийн болон хэвжирмийн нөхцөл байдлыг хүндэрснээс 1993 онд цагдаагийн ерхий газрын тушаалаар цагдаагийн хэсэг 2006 онд цагдаагийн дасаг болон өргөжж бүтэц оронтой зохион байгуулалтын хувьд нэлээд бэхжиж ирсэн ийм цагдаагийн хэсэг байгаамаа. Уул уурхай аял жуулчлал байгалийн үзэсгэлэнт газраа дагаж одоо хүн амын төвлөрөл нэлээд хөдөлгөөн ихтэй сум учраас одоо бид цагдаагийн одоо хүчийг явган эргүүл, морд эргүүл, мотоциклтай, автомашинтай эргүүл зэргээр одоо эргүүлийн үүргийг маршрутын дагуу гүйцэтгэж, ажил үргээ гүйцэтгэж байна. 8 нуурын орчинд маш эргүүлийн үүрэг гүйцэтгэж байна. Галт төмөр аял жуулчлалаар яваа иргэд жуулчдад анхаарал сэрэмжлүүлэх болон галт төмөр мөн гол ус үер усны аюулаас урьдчилан сэргийлэх, бастаац зам болон зам тээврийн эрсдлийн аюулгүй байдлыг хангаж ажиллах, гэмт хэрэг зөрчил хуйсан сэргийлэх зорилгоор маш эргүүлийн үүргийг 3 албаа агчийн хамт эргүүлийн үүрэг үүснэ одоогоор гасан зөвшөөрөлгүй тайван. Байгууллагын бүтэц оронтой нэмэгдэх хэрээр албан хаагчдын ажиллах нөхцөл бололцоог бүрдүүлэхэд үе үеийн удирдлагуудын зүгээс анхаарч аж ахуй санхүүгийн хувьд бэхжиж техник хэрэгсэл автомашины хүрэлцээ хангамж сайжирч сумдад улсын төсвийн хөрөнгө оруулалтаар цагдаагийн кабон байрууд бүх суманд бий боллоо. Түүнчлэн 10 ихэр сумын шин сүршлийн бүсэд шав тавьсан цагдаагийн газрын конторын шинэ барилгыг энэ оны 11-р сарын 1-ний өдөр ашиглалтанд оруулах төлөвлөгөөтэйгээр Бат Хөсрэлт компани ажиллаж байна. Цагдаагийн газрын мэдээлэл холбоо үйлчилгээ техник хэрэгслийг сайжруулах ажил жилээс жил сайжирч дахин дамжуулагч богино болон хэд богино долгионы суурин болон автомашины станцууд, гарын станц, интернет болон нэгдсэн сүлжээнд холбогдож теле хяналтын камерыг суурилуулснаар орчин цагийн дэвшилтэй технологиг үйл ажиллагаанд нэвтрүүлэн ажиллаж байна. Энэхүү түүхэн хугацаанд цагдаагийн байгууллагаас хуулиар хүлээсэн гэмт хэрэгтээ тэмцэх нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах урьдчилан сэргийлэх үүргэн бүх шатны төрийн болон төрийн бус байгууллага иргэд олон нийтийн дэмжлэг тусалцаанд түшиглэн амжилттай хэрэгжүүлж ирсэн билээ.
Монгол улсын хууль тогтоох дэд байгууллагаас гаргасан шийдвэр, засгийн газрын үйл ажиллагааны мөрөн хөтөлбөр, хууль зүйн салбарт хийгдэж байгаа шинтгэл, шинжилэл, хууль зүй дотоод хэргийн яам, цагдаагийн ерөнхий газраас дэвшүүлсэн зорилт, бодлого, чиглэл, өгсөн үүрэг даалгаврыг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулж, биелэлт үр дүнг тооцсон бүтээлч ажлыг өрнүүлэн урам зоригтойгоор ажиллаж байна. Аймгийн хэмжээнд бүртгэгдэж байгаа гэмт хэргийн сүүлийн 10 жилийн судалгаанд криминолог судалгаа хийж, иргэд олон нийтийн санал хүсэлтэнд үндэслэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2 хөтөлбөр 3 аяныг батлуулан хэрэгжүүлж, иргэдийн аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд иргэн хуулийн этгээдийн оролцоонд түшиглэн ажиллаж байгаа нь бүртгэгдэж байгаа гэмт хэргийн гаралтыг бууруулахад нөлөөлж байгаа юм. Энэхүү ажлын хүрээнд 12 хотын төв зам, удамж талбайд хяналтын камеруудыг төсөв төртөгтэйгээр 134 камержуулалт аяны хүрээнд иргэдийн өөрсдийн санаачлагаар 536 цагт 2500 камер, сум орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын дэмжлэгтэйгээр 16 суманд дүрс ажиглалтын хяналтын камерын зураг төсвийг хийлгэж, төв серверийг цагдаагийн кабон байранд суйрлуулж, хяналтыг тогтмол тавьж ажилласны үр дүнд гудамж талбайд үлдэгддэг гэмт хэргийн гаралтыг буурууллаа. Хүн амын нягтрал, газар нутгийн онцлог, ариу хэв жирмийн нөхцөл байдлаас шалтгаалan 2015 оноос эхлэн замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах тухай хууль дүрмийн хэрэгжилт, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд татан оролцуулах зорилгоор олон нийтийн цагдаагийн орон тоог жилээс жилд нэмэгдүүлж, сумдад 20 олон нийтийн цагдаа, албан хаагчдын хамт үүргэн гүйцэтгэж байна. Аригтан согтуурхтай тэмцэх тухай хууль тогтоомжийг аймгийн хэмжээнд нэгтгэн зохион байгуулахаар аригталтгүй Өвөрхангай, аригталтгүй нийгмийн хариуцлагатай аж ахуй нэгж байгууллага аяныг эхлүүлж, мэрэгжлийн баг, аддиктологийн багтай хамтран ажилласны үр дүнд архинаас гарсан иргэдийг холбогдох байгууллагуудтай хамтран байнгын болон төр ажлын байраар хангаж ажиллаад байна. Дээрх хөтөлбөрүүд амжилттай хэрэгжснээр гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажилд нутгийн өөрөө удирдах байгууллагын оролцоо нэмэгдэж, иргэд олон нийтийн туслалцаанд тулгуурлан гэмт хэрэг зөрчилтэй тэмцэх ажлыг бүх нийтийн үйлс болгосноор цагдаагийн байгууллага иргэний харилцаанд эерэг өөрчлөлт бий болж байна. Өвөрхангай аймаг дахь цагдаагийн газар нь нийгэм болон олон нийтэд чиглэсэн үйл ажиллагааг амжилттай хэрэгжүүлж явуулахын зэрэгцээ цагдаагийн газрын дэргэдэх эмэгтэйчүүдийн зөвлөл, гэр бүлийн зөвлөл, ахлагчийн зөвлөл, ахмадын зөвлөлүүдтэй олон үр бүтээлтэй ажлуудыг хамтран хийж хэрэгжүүлсээр байна. За тус цагдаагийн газрын дэргэдэх ахмадын зөвлөл нь ахмадын зөвлөл төрийн бус байгуулан ажиллаж байгаа. За 2006 онд одоо энэ төрийн бус байгууллага байгуулсан. За манай төрийн бус байгууллага бол ахмадуудын тулгымцсан асуудлуудыг шийдвэрлэх, за тэднийхээ эрэлт хэрэгцээнд нийцсэн үйл ажиллагааг ахмадуудынхаа дунд зохион байгуулах, за цагдаагийн байгууллагын ахмад үе одоо залуу үеийг холбосон үйл ажиллагаанд одоо цагдаагийнхаа хамт олонны хамт одоо оролцох, за мөн одоо хүлээн зөвшөөрөгдсөн зарим одоо төрөл мэргэжлийн албадад ажиллаж байсан ахмадуудаар тухайн албаныхын чиглэлээр залуучуудыг сургаж дадлагжуулах, за тэднийг ажил амьдралд сургах чиглэлээр одоо сургалт зохион байгуулах, яриа арга зүйн зөвлөмж өгүүлэх зэргээр ингэж ажиллаж байгаа нь бол бас үр дүнтэй байгаа. Албан хаагчдын сургалт соён гэгэрүүлэх ажлын үр дүнг ахиулах зорилгоор хээрийн сургалт дадлагын хангайн бүсийн сургалтын төвийг бүтээн байгуулж, цаашид бүсийн сургалт хийх бололцоог бүрдүүлсэн юм. Сургалтын төвдөө гэр сургалтын танхим, албан хаагчдын байрлах байр болон жагсаалын болон биеийн тамирын талбай, бие биелдрийн сааттай зурвас, албан хаагчдын амрах сүйдрөвч, тоглоомын талбай,
хүнсний хэрэглээг хангах нарийн ногооны хүлэмж зэргийг байгуулсан нь манай хамт олонны уйггүй хөдөлмөрийн үр дүн билээ. Цагдаагийн албаны тухай хуулийг шинжилэн цагдаагийн байгууллагын дотоод холбоо мэдээллийн нэгдсэн систем болон бэлэн бус торгуулийн системийг бүрэн нэвтрүүлж аймгийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлтөй хамтран бүх сумдын хэсгийн төлөөлөгч цагдаа нарыг бэлэн бус торгуулийн машин согтуурал хэмжигч багжтай болгож автомашинаар хангасан нь эрэгдэд чирэгдэлгүй төргөн шуурхай ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлсэн юм. Улсын болон орон нутгийн хөрөнгө оруулалтаар хар хорин, нарийн тээл, тарагт сумдад зам тээврийн хяналтын төвүүдийг нийт 225 сая төгрөгийн өртөгтэйгээр барьж ашиглалтанд орууллаа. Ингэснээр орон нутгийн замд гарах осол хэрэгээс урьдчилан сэргийлэх ажилд ахиц гарсан юм. Мөн цаг агаарын хүнд нөхцөл байдалд ажилладаг албан хаагчдын ажлын орчин нөхцөлийг сайжруулах, гамшигаас хамгаалах мэрэгжлийн ангиудын хамтын ажиллагааг дээшлүүлэх зорилгоор орон нутгийн замын хөдөлгөөнд эргүүл хяналтын 4 явуулын постыг ашиглаж эхэлснээр зам тээврийн осол хэрэгээс урьдчилан сэргийлэх, хяналт чалгалтыг сайжруулах том алхам боллоо. Эрүүл мэндийн яамнаас зохион байгуулсан осол гэмт хэрэгээс сэргийлэх доктортой хөгжлийн зорилт 2030 салбар хоорондын үндэсний чуулганд осол гэмт хэрэгээс сэргийлэх, аюулгүй байдлыг хангах чиглэлээр хийсэн сайн туршлагаас урьдчилан танилцуулах арга хэмжээнд эдвэг санаачлагтай оролцож тэргүүн байр эзэлсэн юм. Бид 2018 онд Монгол Улсын засгийн газар болон аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж 2018 оны үйл ажиллагааны үр дүнгээрээ манлайлан ажиллаж тэргүүний агентлагаар шалгарсан нь түүхтэйгөө хүчсэн томоохон амжилт боллоо. Төр дөөн үнэнч албандан шудраг зүтгэх бидний дундаас урлаг спорт төр нийгмийн алдартан олон төрсөн билээ. Анх Улаанбаатар хотын хүүхэд хөдөө гэдгийг бол төсөө цаашгүйгээр очсон. Очоод Өвөрхангай аймагт 9 жил ажиллах хугацаанд хамт ажиллаж байсан хүмүүсээс маш их зүйл сурсан, маш их зүйл мэдсэн. Энэ бол миний ажлын амьдралын бүхий л үйл ажиллагаанд бол одоо хүрдлэг болж явдаг. Ийм л байгаа юм. 89 оноос 1992 он хүртэл ажиллаж байгаа хугацаанд би Өвөрхангай аймгийн цагдаагийн хэлтсийн сайхан хамт олон тунд ихийг сурч одоо мэдсэн гэж өөргөө дүгнж явдаг. Миний бас өдий зэрэгтэй яваа маань манай Өвөрхангай аймгийн цагдаагийн хэлтсийн нийт хамт олон тэнд ажиллаж байсан ахмадууд, төмөр зэрэгцээ ажиллаж байсан үеийн нөхдүүд, залуучууд энэ бүхний одоо Өвөрхангай аймгийн ард түмэн энэ бүхний гавьяа гэж би өөрөө дотор үнэлж биширч явдаг юм аа. Өвөрхангай аймгийн хуулийн байгууллагуудын дотор ажилласан хүнээс төрсөн би анхны гавьяа туйлч хүн. Тэгэхээр би энэ гавьяатуудыг халуун мэндийг Өвөрхангай алтан нутгийнхаа хамт олонд, алтан хамт олонныхаа хамт олонд тэдний гэр бүл, үе үеийн цагдаагийн албаагчд, үе үеийн цагдаагийн цогтой хөвгүүд галтай ихэд тэр бүгдэд дэрүүлэн сайн сайхны хамт өргөн барвай. Эх орны эрэлхэх хөвгүүд алхаж байна. Энх цагийн хэгэл баатрууд алхаж байна. Арвайн талд адуу янцгааж байна. Амгалангийн манаанд цагдаа алхаж байна. Бидний үйл ажиллагааг цаг ямагт дэмжиж байдаг нийт ард иргэдтэй болон Монгол төрийн цагдаагийн байгууллагад бие сэтгэл, хүч хөдөлмөр, оюун ухаан, залуу насаан зориулсан үе үеийн ахмад буурлууд одоо мөр зэрэгцэн ажиллаж байгаа үүлс зорилго нэгт хэрхэм журмын нөхөд та бүхнийхээ хань ижил аав ээж инхри бяцхан өрсөд тань Өвөрхангай аймагт цагдаагийн байгууллага үүсч өгсөн түүхт 80 жилийн баярын мэнд дэвшүүлье. Монгол төрийн цагдаагийн яруу алдар Мандан Бадартгай. Энэ түүх бол эр зоригийн түүх. Энэ түүх бол шудраг үнний түүх.
Хөлд чин төрж хөрсөнд чин шинги арвайн тал минь туганд чин намирч тулганд чин дүрлзий их хором минь